Улсын хилээр орж ирж байгаа тусламжийн бараа эмнэлгийн тоног төхөөрөмж зэрэг нь хилдээр хураагдах тохиолдол их байдаг. Одоогийн байдлаар 170 эмнэлгийн тоног төхөөрөмж багаж хэрэгсэл гайлын агуулахад хадгалагдаж байна. Хамгийн сүүлд 11-р сарын 2-ны өдөр Тайван улсаас оруулж ирсэн тарих судлах шин төхөөрөмж гайл дээр саатуулагджээ. За Монгол улсын хилээр нэвтрж байгаа бараа болоод тээврийн хэрэгсэлд гайлын байгууллага юуны өмнө аюулгүй байдлын зүгээс хяналт тавьж ажиллаж байгаа. Магадгүй тухайн бараа улсын хилээр нэвтрэхдээ чанар аюулгүй байдлаа алдсан. Эсвэл Монгол улсын хилээр нэвтрүүлэхийг хоригдсан. Оруулж ирээд хэрэглэх явцад Монгол улсын нийт ард түмний эрүүл мэнд эрх ашиг эдгээрт нь хор хохирол учруулахаар бол түүнийг гайлын байгууллага шалгах, хянах хэрэг шаарлахтай бол улсын хилээр нэвтрүүлэхгүй байх чиглэлээр үйл ажиллагаа чиглүүлэн ажилладаг юм байна. Гайлын татвараас чөлөөлөгдөх барааны чагсаалтанд хөгжлийн бэрхшээлтэй хүнд зориулсан багаж хэрэгсэл эмнэлгийн тоног төхөөрөмж буцалтгүй тусламжийн бараанууд багтсан байдаг. Тийм боловч тухайн бүтээгдэхүүнээ хилээр оруулж ирэхээс өмнө холбогдох яамнаас зөвшөөрлийн үндслэлийн бичиг авч гайлын ерөнхий газарт өгөх ёстой. Ингэснээр эмнэлгийн тоног төхөөрөмж хилээр саадгүй орж ирнэ. Үгүй бол нэмэгдсэн өртгийн 5% татвар, үнийн дүнгийн 10% татварыг төлж хилээр оруулдаг байна.